Сайн байна уу? Та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе. За өнөөдрийн маань баярын шинэ зоог эхлэхэд бэлэн болж байна. Өнөөдрийн маань зочин их сонирхолтой хүн оролцож байгаа. За өнөөдрийн маань зочин бол Nova буюу одоо makeup artist, hair stylist, бас дээрээс нь блогер залуу маань хүрэлцэн ирсэн байгаа. За өөрийгөө танилцуулах уу? За сайн мэцхан уу. Тэ урьж оролцсон. Баярлалаа. Тэгээ намайг Болоржны нор өрнцэн гэдэг айлын том дөрөвдтэй залуу байна. За ягаад одоо эртний хүмүүс маань makeup artist-аар ерөөхдөө бол хөвчлэн байдгүй шүү дээ. Тэгээд ягаад makeup artist-ийг сонгосон юм бэ? Ер нь нөгөө үр дүн айгуу гоё харагддаг байхгүй юу? Хүнийг хувиргах, аливаа зүйл өөр болох. Тэгээ жоохон зурх сонирхолтой, ер нь жоохон сурахад амар гэсэн гэх юм. Ааха. За тийм бол одоо хоолыг бас уурлах байлгүй те. Одоо өөр чиний. За өнөөдөр баярын шинэ зог дээр ямар хоол хийхээр бэлдсэн байгаа вэ? За өнөөдөр баярын ширийн зоогон дээрээ болохоор гөлөвцөг байцааны оромог. Гэж бодсон. За энэ хоолыг ер нь ирчүүд маань их бага хийдэг шүү дээ тий. Хэн зааж өгсөн? Оо яг тэгээ сурцсан шүү дээ. За тэгээ хажирт нь юу хийх гэж байгаа лээ? Шинэ онцлаад. Окей. Тэстэ гоё юм. Бас баярын ширээнд галавцын бас их хөөрхөн зохих байхаа. Яг тэгэхээр ихвчлэн хүмүүс дахиад хаваад идэг сонирхолтой хоол болж магадгүй юм байна те. Тэгээ би ч гэсэн галавцын дуртай. Ер нь бол за тэгээд орцуудаа танилцуулах уу? Орц нь бол ер нь хингийн, за будаа, мах, байцаа, сонгон сармас гэл ер нь яг дийлэн кег өөр хэрэглэгддэг бүтээгдэхүүнүүд л байна те. За тэгээд баярын ширээний зог нэвтрүүлэгт маань бас анаа аринд орох материалаар хоол хийгддэг учраас яг тагварсан хоол хийж байна. За нөө хоёлаа эхлэх үү? За эхлээд хоёул болохоор сонгон сарамсаа бэлдээд. Ааха. За мэдээч хэрэг сонгон сарамс маань бас амлагчтай тий. Ер нь хамгийн түрүүнд нь сонгон сарамсаа ирчдэг. За ер нь бол амархан хоол дөө. Яг уу зарим хүмүүс бол тийм амархан биш яагаад гэдэг. Оо энэ хараа. За арай тэр makeup artist хүн арай өөр байна тий. Ерөөсө хэрчил мөрчилт нь. За надаас дээр байна ярих юм болох ерөөсө. Сүүлийнх нь ингэжтэй байгаа. Сүүлийнх нь ингэжтэй байгаа. За. Сонгоно жоохон жижиглээд. Аха. Жоохон жижигхэн бахтаа зүгэж. Тэгээ нөө маань айлын том юм биш дагвасаа. Тэгэхээр одоо айлын том хүмүүс хүүхдүүд чинь дандаа л хоол хийж чаддаг шүү дээ тий. Дор хэдэн дүтэй? 4 байгаа. 4 байгаа юу? Тий 3 охин дүтэй. Оо. За. Нэг ихтэй дүтэй юм. Тэгвэл өстой өнөр хөтгөлөө гоё юм биш үү тий. Өнөртгөө тэгэл ер нь ээж хоёр завгүй дандаа л одоо би юм бэлдэж амруу хийн. Муухай болсон ч хамаагүй хүчээр амруу хийн. Аха. Юу яаж штэ тий. Би анх ноотойгоо яаж танилцсан бэ гэхээр Архангад танилцсан. Архангаа өгт байгаа. Тэгээд Архангад бас хөөрхөн блогер хийдэг. Дээрээс нь одоо бичлэгүүд нь үзбайгаа хүмүүс бас баг байхгүй баг. Тэгээд хөөрхөн funny бичлэг хийж байгаа. Тэрний талаар ярилцаач тий. Гоё. Тэр яг хоо
Аха, бэлдсэн юм байна те. Тэгээ байцааг хуулаа авчдаг шүү. Одоо би орох гэж байна тий. Тийм орох гэж байна. Байцаандаа орно. За чинь хэсэгт нь жижиг нэг авчдаг. Тийм. Ерөнхийдөө л ороод нэг импро байдалтай болох юм байна тий. Тийм дөрвөлжөндөө илэрхтэй болно гэсэн үг. Ер нь их шингэт сайтай болно штэ. Тэгээ хүмүүс маань шинэ жилээр 12 цагт он гарахаар нөө хүлээж агаад хоолоо иддэг штэ. Тэгэхээр бас хоол нь хүнд хоол идчих шингэхгүй байх юм бол бас ингээд барин ширэн дээр тавих гоё юм байна штэ. Тий? Байцаа шүүрэндээ айгу эслэг өндөртэй. Оо за яста гоё юм байна. Ингээд болчихдог байгаа. За саяны бэлдсэн байцаа маань 3 ширхэг гарлаа. За ихэ байцаа бэлдэж байгаа хооронд хэдүүлээ салаатныхаа бэлтгэл ажил руу орцгоё. За тийм. За одоо бүгдээрээ шинэ хоног салатыг бэлтгий. Тэгээд эхлэх үү. За тийм эхэллээ. Тэр чамд юуг юун дээр нь туслах уу тий? Навчин дээр нь туслая тий. За. Хамт ичөө тий. Айлын том хүмүүсд хөөрхөн штаттай бүр бүгдээрээ юмаа ингээл юу ячдаг. Би ингээд тавих нь зүг. Зүг. Тэгэл Ингээд тавьчихсан. Би өөрөө хаагаслаа л хийх гээл үзээд байдаг юм. Ер нь шинэ хаваанаас талаад одоо ер нь бүгдээрээ эдээс сурч байна дөө тий. шинэ хоног салат уу баг тэгэл бүх хоолнд хүмүүс Идчих шиг байна тий. идчих шиг байна да. Энэ хамтлагчийг яаж бэлснэ хэлээч. Соосоо бэлтгэх болохоор гिच зүг юм бол хар бэрс бас жоохон давс. Энэ хамгийн гоё юм тал тий. Баас мэдрэмжтэй энэ хөлт чинь. За зүү. Зүг. Би та сайхан чиний өмнөөс чимэглээл байна. За ер нь бол хэрвээ багтах юм бол энэ дээр нь яачих юм шүү дээ. Тийм. Оо за бас өөрсдөө бас янз янзэр хичгээ байна энэ чинь те. Би ч оруулчлаарай. Яач. Би нэ соосн дээр жамсэрсэн чинь. Болох баха. Ингээл шинэ онцлоод очиж байгаа юм биш үү те. Ер нь бэлэн болчихно. Шинэ онцлоод угаасаа хурдан хоол. Хурдан. Яна. Чи энийгээ чимэглэхгүй би сталаа хичтаа. Зүгээр. За одоо яах вэ? За хэдүүлээ салаатн дээрээ соусаа. Ингээл болчих юм байна шүү дээ тий. Ингээд ер нь бэлэн болчихно да. За хөөхөн бас хөөхөн. Танаа ширээрэг авч тавьч тий. За тэг. За манай ноо маань дахиад чанаад 5 минут болгоод гаргаад ирлээ тий. Бэлэн болгоо. За тэгээд хариулан тавгандаа багтах хэмжээний. Ер нь бол 2 ширхэг нэг хүний порц ордог. Тэгээд яг нөгөө шер гэхээсээ илүү зүгээр дундаа тавьж идэх биш. Нэг хүний порц гэдэг учраас одоо чи яг надад дахиад нэг хийж өгөх чинь те нэмээд. Жохон татуулчлаа тий. Жохон туцчлаа. Дахиад нэг нэмээд орооч. Нөө яг за. За бас ороож морохтаас арай нэг арай өөр байна тий. Арах юу нэг айгүй амархан. Ингээд бэлдээ тавьчихна. За. Хөлбөртэй болно л гэсэн үг дээ ер нь. За хэдүүлээ байцаанд ороод дуусчаад болж байна тий. Нөгөө нэвтрүүлэгт орохоор жоо сандраад байна тий. Тэрнээс гэртээ ингэж хийхгүй тий. ер нь хамаг дараалал жоохон мартаад байна. За тэгтээ. За хэдүүлээ одоо жоохон шүл хийгээд ясны шүл байгаа. Ясны шүл тэгээд би бол бодохдоо ингэж бодод байна л да.
манай Нова бол ясны шүл хийгээд буцалгаад ингээд гаргаж ирээ шүл хийж байгаа. Гэхдээ хэрвээ ясны шүл байхгүй тохиолдолд одоо бэлэн шүлнүүд байдаг шүү дээ. Дөрвөлжин жижигэн тэр чинь нэр нь юу вэ лээ. Тэрийг бас буцалгаад хийж болно. Яа шүлэн дээрээ баг зэрэг томат хийгээд. Аха. Тийм шүү дээ. Яг зөв дараалтаа явж шүү нэрээ. Шүлэний хэмжээгээр хийх юм уу тий? Өрн жоох их багтай зүгээр. Ер нь их багтай зүгээр үү? Аха. Ааха. Уусгаж агаад. За манай тайлбарлахдаа ингээд тайлбарлахаар уусгаж агаад тэгээд дээрэс нь одоо энэ юунуудаа хийх юм байна штэ. Зөв үү? Ороомгуудаа. Ороомгуудаа хийх юм байна. Окей. Ороомгуудаа хийнэ. За. Тэгэл өрөө дөрөөл тавьчих юм байна тий. Тий. Гэхдээ буцлагын дараа. Би туслах. За тий. Тэгээ. Зөв. Зөв. Ингээд Йоо би тэгсэн чи юугаар хийгээд байдаг вэ? Нэг ясны шүлтэй болох гоё амттай болох юм тий. Тий. Ингээ гоё хол болох нь энэ зүг гоё амттай гэж байна. За эртөө хөхт арай өөр гэх юм аа. Арай өөр гэх юм аа. За тэгдэв бай тоо. За одоо ингээд 20 минут хүлээн дээ. За окей. За хоол малсноо. Хоол бэлэмсэн. За үзье. Зя. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм чинь тий. Гоё юм чинь байна. Энийг одоо ингээд телевизийн сарамс өнөртүүлж болдог байл тий. Бас гоё болдог байх шүү тий. За одоо тавлах уу? Тэгээд би барьж яах вэ? За. Ямар гоё болдог юм бэ? Энэ бол маш хурдан шингэцтэй хоол тийм үү? Тийм байцаа болохоор. Манай Нова тэгээ одоо бас өсний стилист хүн байгаа штэ тий. За тэгээ ярихгүй. Тэгээ үндсэн мэрэгч чи үлээ юу? Үндсэн мэрэгжил уусаал яг өснийхаа чиглэлээр сурсан. Гэхдээ анх урлагаар явъя гэж бодоод урлагийн сургалт ороод за ер нь нэг тодорхой шалтгаан цолоод сургууль орчихсон. Тэгээ үед заримдаа жоох харамсдаг. Гэхдээ за угаасаа л яг миний сонгосон сонголт гэдэг. Өөрөө сонголтод үнэнч бай гэж хичээгээд. Окей. Жохон задарчлаа. За хоёлаа хоолоо амталж үзэх үү. За тэгээд өнөөдөр бас ресторанных нь гадна талд бас ингээд хоол хийхээр бас өнөртэй гоё хаа тийм. Ресторан дотор биш. Гэтэ өнөөдөр хараа рестораны хоо шиг хийсэн ба шүү дээ чи. Баярлалаа. Тийм бүр амар хөөрхөөсөө. За энийг авсч үзэхээр санагдаад мах ихтэй. Яа. Хөөх. За хамгийн эхлээд. Аваасаа байцаа. Гүвцээ гэдэг бол. Зя энэ хараа. Юм гоё. Болж штэ. Тэр нь бол язаг жааст те. За нэг одоо яаж амсах вэ? Нөгөө гэртээ байсан бол ав гэж идчихмээрээ нэвтрүүлэг учраас зүрхээ түгэлээ. Чи амсах уу? Эхлээ яг амсан сэтгэлээ чинь сонсох хэрэгтэй. За их шиг хадаад авсан. Гоё. Нэрэнгсээ. Халагдсан бол шүү дээ. Красавчтэй.
За makeup artist. Hair stylist. За тэгээд дээрэс нь блогер ч юм те. Манай очоо. За тэгээд дээрэс нь маш сайн хоол хийдэг. Маш сайн ах байна. Тэгээд эртөө октоос ингээд гэртээ өөрөө барин ширний хаз одоо ингээд ширэндэр галапцыг тавина гэдэг бол маш мам би ер нь ах удаа эртөө огт галапцыг харж байна ер нь. Тандрын баг энэ хоолыг мэдтiin юм уу? Баг мэдгүй хаатай. Стого яасан байна. За ингээд makeup artist мөн одоо үсний стилист блогер ч манай Нова маань ингээд өөрийнхөө гарын хоолыг та бүхэндээ хийж үзүүллээ. Тэгээ баярын ширээнд бас маш тохиромжтой юм байна. Ягаад гэхээр оройдоо идж байгаа цагт бол шингэх сайтай, дөөнг үзэмжтэй, амттай энэхүү хоолбод бас гарын дорх материалаар хийгдэг учраас та бүхэнд таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээ өнөөдөр хүрэлцэн ирсэн Новада маш их баярлалаа. Бас өөрж оролцуулсан таны хамт олон бас маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлэг үзэж байгаа бүх үзэгчдээ шинэ оны шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Тэгээд 25 онд бүр гоё гараал гэж хэлмээр энэ да. За одоо ингээд Новада өндрөөс өндөр амжилтыг хүсье. За ихтэй хүүхэд одоо makeup artist байна гэдэг бол бас их өгдөлтэй байж хийгддэг зүйл. Тэгээд чамд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. За ингээд өнөөдрийн маань баярын шинэ зав нэвтрүүлэгүүгээр өндөрлж байна. Та бүхэндээ шинэ оны мэндийг хүргэе. Ингээд дараагийнхаа дугаараар уулзлаа. Түр баяртай. Баяртай.